Ор сардын үлгэр улаан малгайт. Эртэ өрдийн цагт жижигхэн тосгонд нэгэн охин амьдардаг байжээ. Тэр маш сайхан сэтгэлтэй ээлдэг хөөрхөн охин байлаа. Ээж нь тэрэнд маш их хайртай бөгөөд эмээ нь тэрнээс ч илүү ач охиндоо хайртай юмсан чи. Нэгэн удаа эмээ нь тэрний төрсөн өдрөөр нь гоёмсог улаан малгай бэлгэлж гэн. Түүнээс хойш тэр охин дандаа гоёмсог улаан малгайтайгаа явдаг болжээ. Тиймээс тэрний хөршүүд нь хараач ээ, улаан малгай тэрж байна. Тийм байна, улаан малгайт явж байна гэж ярилцдаг болжээ. Нэгэн удаа ээж нь хуушуур хайраад улаан малгайтыг дуудаж, за улаан малгайт минь, эмээд хуушуур домботтой тос аваачаад үг, тэгээд эрүүл их байгааг нь мэдээд ир заа юу гэхэд улаан малгайт эмээгиндээ очихоор зэргэлдэх тосгон руу явлаа. Ойд явж байтал гинт саарал чон таарлаа. Тэр улаан малгайтыг барьж идэхийг ихээхэн хүсч байвч ойрхон хүмүүс мод цавчиж байхыг сонсоод тэгж зүрхэлсэнгүй. Тэгээд амаа долоогоод охноос, за улаан малгайт минь хаашаа явж байна да гэхэд улаан малгайт жаахан охин ухраас ойд чонтой таарлах, түүнтэй ярилцах ямар аюултайг мэдэхгүй байлаа. Улаан малгайт чонтой мэдлээд, би эмээдээ хуушуур тос аваачиж өхөр явж байна. Эмээ чин тэгээд хаана амьдэрдэг юм? Нилээ хошо. Тэр терминий цаанаага байшинд амьдэрдэг гэж улаан малгайт хариуллаа. За. Би ч гэсэн эмээтэй чинь уулзъя. Чи тэр замаар, харин би энэ замаар явъя. Хэн төрүүлж очихыг харъя гэж чон хэлжээ. Ингээд чон хамгийн дүт замаар маш хурдан давхлаа. Харин улаан малгайт тойруу замаар байн байн зогсож цэцэг түүж яаралгүй явж байлаа. Улаан малгайтыг тээрм хурч амжаагүй явхад чон эмээгийн байшинд аль хэдийн хурч амжичээ. Тэгээд хаалгын тог тог цохоход, хэн бэ гэж эмээ асуулаа. Улаан малгайт ач охин чинь байна гэж шинхэн нарийнхан дуугаар хариулаад, би зочилж явна, танд хуушуур тос авчирлаа. Энэ үед эмээ өвчтэй орондоо хэвтэж байсан учраас улаан малгайтыг ирлээ гэж бодоод, охин минь, хаалганы өмнөх олсноос сайн тат, тэгээд хаалга нь онгойно гэж хашгирчээ. Чон олсноос татаж хаалгыг онгойлгоод эмээ рүү ганц ухсыгэд л итчихэж гин. Тэр гурван өдөр юу ч идээгүй байсан учраас эмээг нь бүхлээр нь залгиж өргөчээ. Ингээд чон дараа нь хаалгын төгчээд эмээгийнх нь орон дээр хэвтэж улаан малгайтыг хүлээлээ. Удалгүй охин ирээд хаалгын тог тог цохов. Хэн бэ? Эмээгийнх нь хоолой дэндүү бүдүүн чанга сөнг дугархад улаан малгайт айж эмээсэн ч эмээ нь ханиад хүрээд хоолой сүүчгчээ гэж бодоод, улаан малгайт ач охин ч байна эмээ, танд хуушуур тос авчирлаа гэж хэлжээ. Чи олсыг татхаар хаалга онгойно гэж чон хариулахад охиныг байшин дорнгод чон тэрэнд хандан, ач охин минь, хуушуура ширээн дээр тосоо тавиур дээр тавиад миний хажууд суугаарай гэж хэлэхэд нь улаан малгайт орны дэргэд суугаад, эмээ, таны гар ямар том юм бэ? Охин минь, чамайгаа чанга тэвэрхийн тулд ийм болсон юм аа. Тэгвэл эмээ, таны нүд яасан том, бас шүд чинь яагаад ийм том байгаа? Яагаад гэвэл охин минь, чамайгаа маш сайн харж угаад идэхийг хүссэн юм гэхэд улаан малгайтыг орилж чамжаагүй байхад чон тэрнийг гутал улаан малгайтай нь бүхлээр нь залгичихжээ. Азар энэ үед байшингийнхан дэрэгдүр модч явж таарлаа.
Тэд чимээ шууганы сонсоод гуин орж ирээд чоныг гидсэг хагалахад улаан малгайт эмээтэйгээ эсэм мэнд гарч ирж гинэ.